Сайн байна уу? Танд дуудлага ирлээ. Зуны зугаатай өдрүүд эхэлж та гэр бүл найз нөхдөөрөө аялах гэж байна уу? Тэгвэл анхаарлаа нааш нь хандуулаарай. Урт зам туулж зорьсон газартаа хүрэхийн тулд бидэнд дуу хөгжим, танин мэдэхүйн нэвтрүүлэг яахын аргагүй хань болдог шүү дээ. Харамсалтай нь хотын хонхроос гараал FM радиогууд тасардаг. Харин энэ үед манай Sky Live радио танд хань болох болно. Манай радиогийн 24/7 явдаг эфирийн дуу хөгжим, танин мэдэхүйн нэвтрүүлгүүдийг та бөмбөрцгийн хаанаас ч сонсох боломжтой. Дууны өндөр чанар дугуйралттайгаар гар утас болон автомашиныхаа хөгжимдөр сонсож болно. Монголын анхны интернет радиог татах зааврыг танд хүргэж байна. Та гар утас болон автомашиныхаа Android төхөөрөмжийн Play Store дээр Listen to my radio гэж хайгаад аппликейшнаа суулгана. Аппликейшн сууссаны дараа хайлт хэсэг дээр SR Mongolia гэж хайгаарай. Хэсэг хүлээсний дараа манай радио явж эхэлнэ. Сэтгэлд хүрсэн бүх цаг үеийн хит дуунууд, танин мэдэхүйн болон хөгжилтэй гоё нэвтрүүлгүүд явж байгаа шүү. Аа, бас дата хэрэв зарцуулах вэ гэж юу? Санаа зовох хэрэггүй. Маш бага зарцуулагддаг. Алдах юу вэ? Хэдүүлээ нэг туршаад үзэх үү? Ингээд та бидэнтэй нэгдлээ. Алтан шар зам нь өлзийтэй сайхан байг. Та сайхан аялаарай.